Абдул Каримын нийслэлийн сонгино хайхын дүүргийн 32 дугаар хороонд байрлах тусгай өтөктөө 61 шонхор хадгалж байхад нь өнгөрсөн оны 10 дугаар сарын 5-нд хууль хяналтын байгууллагын илрүүлсэн тухай бид өмнө нь мэдээлж байсан. Тухайн үед өтөк дээр байсан 61 эдлэг шонхрын 31 нь хууль бас байсныг нийслэлийн мэрэгжлийн хэлтэн газраас мэдээлж байсан юм. За харин үлдсэн 30 эдлэг шонхор нь Катарын батал амгалахын сайдад биелэглэлийн журмаар зөвшөөрөл олгосон байсан бөгөөд тэд анх авсан 35 шонхрын зөвшөөрлөхөн 5 шонхрыг хил давуулсан мэдүүлэг нь байдаг тухай албаны хүн мэдээлж байла. Уг шонхрыг үндэсний бахархал шоу хэмээгээд засгийн газрын дүрэс хоёр судалгааны ажил зориулж хоёр усын гэрээгээр жилд цөөн тоогоор хил давуулдаг гин харин ашиг олох зорилгоор хилээр гарах нь хууль журмтай хориотой байдаг юм байна. Зөвшөөрлгүйгээр барьсан 31 толгой байна гэж үзээд тэрэн дээрээ арга хэмжээ авсан байгаа. А зөрчлөөрөөс хүлэн зөвшөөрөхгүй байгаа ер нь шүүхийн шугамар шийдэгдэх асуудал байна гэж бодож байгаа. Эрүүгээ хариуцлага хүлээлгэхгүйгээр манайх руу ирсэн бохгүй юм. Хүлээж хүндэтлэхгүйгээд тийм учраас манай дээр захиргааны хариуцлага Юу нэ эрүүгийн хариуцлага хүлээлгэхээс татгалцсан эрүүгийн хариуцлага хүлээлгэх үндслэггүй гэж үтсэн тохиолдолд байгууллагын нэлтийн улсын байцаагч захиргааны шийтгэл ногдуулдаг ийм л журамтай. Энэ журмын даваа арга хэмжээ авагдсан. Харин Абдул Каримын тухайд энэ асуудлыг ирс үгүйс гэж байгаа юм. За энэ бол хоёр улсын найрсаг харилцааны ажил, хувийн бизнес биш хэмээн хариулж байна. Түүнээс уцаар авсан мэдээллийг одоо та бүхэнд хүргэе. Улин хоойн бизнес биш. Ага. Би тэр талаас хадлаа мэдээлэх орон бичих юм яг. Бүгд сакта бүхэн шаардсан юм байна. Энэ Монгол улс бэлэг катар улс өгсөн байна. Ага. Би янз бүрийн бюджет мэт хадлаа мэдээлэх энэ бол миний асуудал биш юм яг. Дээр мэдээснэр энэ асуудлыг дахин прокурор шилжүүлсэн гэж байна. За энэ нь Абдул Каримыг энэ хэрэгт холбоотой юу үгүй юу гэдгийг тогтоохын тулд юм байна. За ямартай ч захиргааны хариуцлага тооцож торгул төлөөлөх асуудал яригдчихсэн ч ахин нэгтлэх хэрэгтэй хэмээн үздсэн байна. За энэ талаар бид та бүхэнд иргэн мэдээлэх болно.